мэдээллийн эрх чөлөөний хууль бас олон жил яригдаад олон ч удаа бутсан. За үүн дээрээс хэвлэл мэдээллийн эзэдийн ил тод байдлын асуудал нь усын бүртгэлийн тухай хууль батлагдахад шийдэгдсэн байдаг. За бусад асуудлууд нь бол одоо шийдлээ хүлээгээд явж байгаа маа уг нь. Тэгээд энэ холбогдох судалгаа энэ төр их олон жил хийгдсэн. Олон ч юмнууд ингээд уншигдаж, судлагдаж, за эргээд бас явсан. Гэхдээ би яг энэ хуулийн төслийг уг нь зөвлөлдөөд бас уг нь хэлж л байсан. Нэг хоёр салгаад ороод ирээч. Бас холилдох ямарч болцоогүй сэдвийг бас ажлын хэсэг дээр бидэд бас ташаарад бас хольж утгаад явж исэн юм алдаанууд байна. Энэ алдааг давтах хэрэггүй. Хэвлэл мэдээллийн эрх чөлөөний хуулиа бол тусад нь хийчихээ. Хэвлэл мэдээллийн байгууллагын хуулиа бол тусад нь хийчихээ гэдээ явж исэн. Холиод ороод ирсэн. За хольж орж ирэхдээ нийлэн зэрэмдэглэж. Ерөөсө асуудал шийдэж байгаа юм алга. Дандаа тунхаг. За асуудал шийдэгж байгаа ганцхан өнцөг нь юу вэ гэхээр 14 дугаар зүйл дээр хэвлэл мэдээллийн салбарт өөрийн зохицуулалт тогтцоо хийж байгууллага ажиллана гэд энэ байгууллага нь бүх редакцтай хэвлэл мэдээлүүд орох ёстой мó, орох ёсгүй мó бүү мэд. Тэгээ иргэд энд гомдол гаргаж болно л гэдэг. Гарсан гомдлыг нөгөө редакцууд нь би танаа одоо байгууллагын гишүүн биш учраас дагж мөрдөхгүй л гэнэ. Ийм байдлаар нөгөө иргэдэд ийм ойлгомжгүй. Тэгээ сэтгүүлчийн ёс зүйн асуудлыг шийдэж байгаа мэтэр ингэж одоо өнгөц оруулж ирж байгаа. Ерөөсө буруу. Тэгэхээр магадгүй энэ зүйлүүд байх юм бол одоо хэлэх гэж байгаа гол санаа маань ийм байгаа. Хэвлэл мэдээллийн салбарт бол эзэд буюу хөрөнгө оруулагч нар байж байгаа. Дээрээс нь сэтгүүлч нар ажиллаж байгаа. Гурав дахь буюу энэ хамгийн том оролцогч нь өөрсдөө олон нийт байхгүй. Олон нийт мэд хэрхээ хангуулах, мэдэж авахын тулд эсвэл тодорхой одоо ихтгэл үнэмшил сууж одоо тий энэ мэдээлэл олж авах эрхийг нь бас хангаж өгж байгаа энэ хэрэгсэл хэвлэл мэдээллийн байгууллага. Гэтэл олон нийтийг хаянгуудаа зөвхөн нэг ийм нэг өөрийн удирдлагын байгууллага байгуулахын төлөө нөгөөдг нь ямар ч хэв үүрэгтэй бүү мэд. За ерөнхийн нэг ингээд тавиад өгчвөл болно энэ төр гэд. Энэ лоббиг нь мэднэ л дээ сайда. Ингэж лоббинд нь ороод ингээд явж болохгүй. Энэ гадны санхүүжилттэй л нэг ийм төсөл хэрэгжиж идэв. Тэгэхээр ийдүүлээ энийг уг нь бол ингээд би бас тантай яг нэг үг л санал солилцож ирсэн. Уг нь ингээд хоёр салгаж орж ирээд зөвл явчих хэрэгтэй байсан. Тэгээ энэ зүйлийг би бас нэг таны байр суурийг сонсчмоор. Хоёрдугаарт энэ сэтгүүлчийн ёс зүйн асуудлуудыг арбитрээс шийдмээр байна. Өөрөөр хэлэх юм бол гүтгүүлсэн гэдэг байгаа хүн өөрийнхөө нэг арбитрчийг сонгоод сэтгүүлч өөрөө арбитрчоо сонгоод нөгөө хоёр сонгогдсон арбитр маань гурав дахь арбитрээ сонгоод явдаг. Энэ одоо сэтгүүлийн одоо сэтгүүлчийн ёс зүйн асуудалтай зөрчилтэй холбоотой маргааныг одоо хэвлэл мэдээллийн арбитр руу шийддэг дэлхийн нийтийн жишг сүүлийн үед төгссөн байхгүй. Европын орнууд ингэ шийдчих. Солонгос бас ингэ шийдчих. Энэ жишг лүү ингээд явчаа гэдээ ахад л одоо бас ингээд орж ирээгүй. Тэгээд энэ шийдэгдэхгүй болохоор нөгөө сэтгүүлч нарын чинь цагдаад өгдөг, шүүхэд дуудаг юм чи тасрахгүй байхгүй. Бид уг нь энээс л ангиж ирэх гэсэн шүү дээ. Тэгээд дээрэс нь яг хамгийн сүүл сая мөнхөсглэн гişүү хэлж л байна. Их сурвалжаа нууцлах чухал боловч энэ дэр бас зэрэмдэглээ ичиж. Их сурвалжийг нууцлах энэ асуудал зөвхөн эрүүгийн хуультай, эрүүгийн процесстой холбогддог гэдэг биш байхгүй. Захиргааны процесстой холбогдно, иргэний процесстой холбогдно, арбитр зөрчил шалган шийдвэрлэх хуультай холбогдно. Ингээд төрийн бол албаны нууцын хуультай холбогддог идэ. Ингээд ерөөсөө юмыг ингээд шийдээгүй зүгээр л ингээд нэг юм гой ганган гарчиг зүйлүүд тавиад ингээд ороод ирсэн ч жоо харамсаад байгаа. Уган чухал юм яваад байдаг. Тийм учраас шийдлээ хэлээд байгаа хгүй хоёр салгаж оруулж ирэх байсан бүжээд байгаа. Би одоо асуултаа асуучих. Та битгий ингээ хөндлөнгөөс ороод. Тэгэхээр ийм зүйлүүд байх юм аа. Тэгээд одоо Алтан гэрээ сайд саяын одоо хэлж байгаа гурван асуудал дээр нэг байр сууриа хэлээч. Уг нь ингээ дэмжичмээр байдаг. Тэгээ ингээ юмыг ингээ хольж утгахаар бас болж гин үгүй юу гэдэг дээр бас таны одоо За оюун сайхны Алтан гэрэл сайд хариулт өгье. За сайн зэрэг гишүүн бас яг энэ хуулийн төслийг ярьж байхад өөрсдөө тулгарч ирсэн бэрхшээл юмыг ярьж байсан. Үндсэндээ энэ хэвлэл мэдээллийн эрхчлөөний тухай 4 удаа их хурлаар орж ирээд буцсан байд. Энэ болгоны шалтгааныг яагаад ингэ буцаад байд, яагаад болдгоо ингэ судлахаар манай хэвлэл мэдээллийн байгууллага сэтгүүлчид бол энэ хууль дээр ингээд өөр өөр байр суурь баримтлаад энэ үүднээс нь болоод улс төрчид ингээд буцаагаад байсан юм бэл. Тэгээ бүх буцаасан шалтгаануудыг хараад за тэгвэл яах ёстой ингээд өнгөрсөн хугацаанд гол барьсан юм өнгөрсөн хугацаанд шийдвэрлээгүй улмаас хуульчлаагүй улмаас ямар эрх ашигуд их хохирсон юм бэ гэдэг талаас нь л харсан юм. Тэгэхээр яг сайн зэрэг гишүүний хэлж байгаа шиг бид нар байгуулгын тусдаа нэг явъя. За хэвлэл нийтлэл эрхчлөлтөй холбоотой зүйл тусдаа нэг явъя гэж бид нар бас ингэж бас орлого хийжсэн. За тэгэнгүүт юу болсон бэ гэхээр байгууллага байна гэхээр за одоо нэг байгууллагч юу хэлэх юм? Өөрийн зохицуултын байгууллага гэж юу хэлэх юм? Та нар сэтгүүлчдийн нэгдсэн эвлэг хуульчлах гэж байгаа юм уу? Өөр хүмүүс байгууллага байгуулвал яах юм? Наадвал чин ийм тийм гэл юм субъектив зүйлүүд асар ихтэй. Тэгээд ингээ зохицуулаад ингээ дунд нь ингээ хилцүүлэхийг энэ төр ихээр яг энэ зүйл дээр л маш их аллергитэй юм бэл. Тэгэхээр за байгууллагатай холбоотой зүйл нь ингэж байгаа бол бид нар энэ удаад өөрийн зохицуултын байгууллага байна гэдэг эргэцэн үндсийг тогтоож өгөөд орхиё. Гагцхүү өнгөрсөн хугацаанд хэвлэл мэдээллийн салбартай холбоотой гарсан хүндрэл бэрхшээлүүдийг л бид нар хамгийн ноцтой зүйлүүдийг л ямар ч байсан энэ удаагийнхаа хуулийн төслөөр бид нар шийдье гэсэн орлогын үр дүн юм болчиход байгаа. Арбитрийг бол би бүрэн дэмжиж байгаа. Манайхан арбитр гэхээр яг зүгээр нэг хоорондын маргааны дасалдаг удаан ажилтны танхимын дэргэд байдаг юм олон улсад байдаг байгууллага гэж ойлгоод байдаг. Энэ бол одоо ADR буюу одоо маргааныг одоо альтернатив байдлаар шийдвэрлэх энэ бүтцийн нэг хэсэг мөө. Гадны улсуудад бол таны хэлж байгаа туршлага байна. Газрын арбитр гэж хүртэл байж зөвхөн газрын маргааныг шийддэг, газрын арбитр гэж сууж яадаг. Өөрөөсөө төрөөс ямар нэг хамааралгүй байгууллага байгаа. Яванда бол энэ зохицуултын байгууллага энэ чиг рүү бол явхаар юм билээ. Тэгэхдээ өнөөдрийн нөхцөл байдал түрүүчийн удаа тэгж бутсан байдал за энэ салбарынхны хоорондын үл ойлголцол энэ бүх зүйлийг хараад нэн тэргуунд яг энэ алдаа гараад байгаа зүйлүүдийг л бид нар зохицуулчихъя гэж ингэж оруулж ирсэн юм аа. Их сурвалжаа нууцлах дээр бол хамгийн их өнөөдөр түгээмэл байгаа энэ судалгаан дээр гарч ирээд байгаа зүйл бол ерөөсөө ингээд цагдаа дээр урдаг байцаагддаг. Энэ үед бол бид нар заавал ч хинээс хаанаас мэдээ материал авсан энийг хэл гэж тулгадаг, шаарддаг. Энэ хэцүү байна гэсэн зовлонг л манай сэтгүүлчд их ярьсан учраас нэн тэргуунд эрүүгийн хэрэг хян шийдвэрлэхтэй хуульд энийг оруулчихъя гэж ирэл оруулж байгаа юм. Таны хэлдэг үнэн энэ ганцхан эрүүгийн процессын асуудал биш. Тэгэхдээ өнөөдрийн тулчаад байгаа өнөөдрийн хамгийн ихээр шаардлага гаргаж байгаа зовлон нь яг энэ эрүүгийн хэрэг дээр байцаагдж байгаа энэ үе дээр бид нар их сурвалжаа хэлэх асуудал бол хүндрээд байна гэсэн энэ зүйл дээр нь бид нар ингэж оруулж ирж байгаа маа. Тэгээд зохицуулах шаардлагатай дутуу зүйл байхыг үгүйсэх. За Пүрэвжийн сайн зэрэг гишүүн тодруулж зөө. За арбитр энэ төр дээр бол хилцээд явъя гэж болж байгаа юм. Тэгэхээр хамгийн гол нь энэ баггүй. А гэдэг гомдол гаргаж байгаа иргэм нь хэвлэл мэдээллийн байгууллага нь миний эрх ашиг хөндлөчлөө гэхээр ямар процессор явах нь тодорхойгүй, ямар шийдвэр гаргах нь тодорхойгүй, тэр шийдвэр нь binding буюу мөрдөгдөх юм үгүй юу гэдэг нь тодорхойгүй ийм юм дээр иргэдийг та нар гомдол гаргаач гэгээд цагийг алдуулж бас ингэж мөнгө төгрөгөөр нь үрж болохгүй байхгүй. Энэ үнэхээр шүүхийн өмнөх шат юм бол энийг бас тодорхой болох ёстой байд юм аа. Бид ингээ иргэдийг мартаад зөвхөн одоо энэ талаа хараа явчихаар бас эн чинь өөрөө сэтгүүлчтэйгээ хамгаалах биш улам сэтгүүл зүйн салбараа нэр хүндийг унгаана. Тийм учраас энийг гүйцэд хийвэл гүйцэд хийх ёстой. Тэгээ өөрөөр хэлэх юм бол шүүх рүү очихгүй цагдаа дуудагдахгүй байхын тулд энэ асуудлаа дотроо шийддэг энэ мэрэгжлийн арбитраар шийдүүлдэг, мэрэгжлийн институтээр шийдүүлдэг байх л орох ёстой. Энэ хүлээн зөвшөөрөгддөг байх ёстой байхгүй. Энэ чинь болохоор ямар ч хүлээн зөвшөөрөгд байдал харагдахгүй шүү дээ. Тэгэхээр уг нь энэ хуулиа та бараг татаж аваад хоёр салгаж орж ирээд оруул ирвэл уг нь бас зүгээр л байгаа. Тэгээ одоо гişүүд маань шийднэ үсттэй. За санал хэллээ. За Жаданбагийн баясгалан гишүүн алга